За, одоо тэгээд хашир хүн гэж хаширсан хүнийг хэлдэг юм даа л гэж нэг үг санаанд ороод байх юм даа. Нүүрсний хулгайгаа ярьж өнгөрсөн парламент арай гэж нэг юм дууссан. Гол асуудал бол Офтек дээр л байсан шүү дээ. Одоо энэ биржийн хуулийн өөрчлөлт бол зүгээр муу нуухаар сайн хэлчихвэл энэ дахиад нэг Офтек л байхгүй юу? Нэрийг хэлчих хэрэгтэй. Бид нар алдагдalгүй төсөв засгийн газарт батлаад өгсөн учраас энэ хүмүүс ч бас нэг ажил хийчих гээд аргаа бараа явж байгаа нь бол бас нэг гарц хайгаад байгаа шиг байгаа. Тухайн үед ярьж л байсан. Гэхдээ хэдэн асуулт байгаад байгаа юм аа. Өмнө нь бол одоо бид нар зөвхөн нүүрсэн дээр оффтейк хийхийг зөвшөөрөөд, тэгээ зөвхөн төмөр зам зарцуулахыг зөвшөөрсний дараа ямар ямар сул талууд гарч ирсэн бэ гэхээр, нэгдүгээрт, хувийн хэвшил хийдэг үнээс 3 4 дахин үнэтэй хийдэг ийм төмөр замтай болсон 1 км-ийн үнэ. Энэ бол хулгай. Хамгийн том хулгай. Хийсэн хүмүүс нь ч мэдж байгаа. Яригдана нэг л өдөр. Хоёрдугаар асуудал бол оффтейк хийсэн компанийн нүүрс хилээр гараад шинээр мөнгө оруулж ирдэг, эдийн засаг руу нийлүүлдэг борлуулалт нь бас байхгүй болчихсон. Тэгээд долларын нөөц буураад, валютын нөөц буураад, ханш өсөөд, ханшаа алдангаа алдаад нэг баларсан шүү дээ. Тийм учраас энэ биржийн хууль гарсан байхгүй юу? Нүүрсний өндөр байгаа үе дээр. Оффтейкийн нүүрс хилээр гардаг, бусд нь гардаггүй ийм л нөхцөл рүү орсон байсан шүү дээ. Тэр энийгээ яаж хамгаалах юм бэ? Одоо ингээд бид нар энэ хуулийг батлаад өгчих юм бол өмнө нь хэлж штэ. Зөвхөн нүүрсэн дээр байсан бол одоо бүх бүтээгдэхүүн дээр, төмөр дээр, зэсэн дээр, одоо манайхаас гардаг бүх бүтээгдэхүүн дээр оффтейк хийхийг зөвшөөрч байна л гэсэн үг. Тэр өмнөх алдаанаасаа бид нар ер нь юу сурсан юм? Яаж сэргийлж болж байгаа юм? Тэгээ одоо ямар аргачлалаар үнэлэх юм? Хэн хийх юм? Тэгээд одоо салбарын яам нь санал болгоод засгийн газраар оруулаад гэрээндээ тусгаад тэгээд их хурлаар оруулна гэсэн ийм л хууль байгаад байгаа байхгүй. Тэгээ би түрүүн хэлж штэ. Хаширчаад байна. Хаширчаад байна. Нэг нүгүү л хэл засгийн газруудын ажлын хэсэг. Туваан сайдаа. Чи оффтейк штэ. Бодитой байхгүй юу? Өмнөх алдаанаасаа бид нар юу сурсан юм? Би түрүүн хэллээ зүгээр захаас аваад хэлэхэд үнэ нь ийм өөр. Хувийн хэвшил хийж байгаас хэд дахин өөр үнэтэй. Тэр нь дандаа дээшээ. Нэг ширхэг талх гатар өргөөгийн талх үл юу лээ? 25 мянган төгрөгөөр өгч байсан гээд манай зарим их хурлын гишүүдийн чуулганы танхимд ярьж байсан шүү дээ. Ийм шахааны юм руу явчих вий дээ л гэж айж байгаа байхгүй юу? Түүнээс биш засгийн газар ажил хийх гээд байгаа юмыг бол ойлгоод байна. Тэр энэ өмнө нь гарч ирсэн энэ алдаа дутагдлуудаа энэ хуулиараа та нар яаж засаж байгаа юм? За, том хэмжээний ийм оффтейк гэрээ одоо компаниудтай хийх гэж байгаа юм байна. Яаж шалгаруулах юм? Бас нэг шалгаруулалт байх ёстой байлгүй дээ. Дэлхий дээр ганцхан компани хийнэ гэж байхгүй шүү дээ. Тэр энийгээ яаж тусгаж байгаа юм? Хаширцсан учраас л асуугаад байна. Та нарын ажил саад болох гээд байгаа юм алга. Тэгээ тодруулнаа. Дамдинням гишүүн маш чухал асуудал ярьж байгаа. Тэгээд бас ер нь бол концепцийн хувьд бол дэмжиж байгаад нь баярлалаа. Бид нар бас аргагүйдчихэд байгаа. Яг үнэндээ хэлэхэд. Ард иргэдийн зүгээс ирж байгаа энэ чуулганууд, их хурлын гишүүд та бүхэнд ч гэсэн бүсүүдээс ирж байгаа саналууд дээр бүтээн байгуулалт л яриад байгаа. Замтай болъё, говийн бүсийнхэн устай болъё. За, тэгээд өшөө төмөр зам тавья, нийгмийн шинжтэй одоо хот байгуулъя, цэцэрлэг сургуулиудыг иж бүрнээр нь олноор нь шийдье энэ тэр гээд. Тэгэхээр энэ дээр засгийн газарт яг нэг үг хэлэхэд бол өөр гаргалгаа байхгүй. Төсвөөр шийддэг арга байхгүй. Төсөв алдагдalгүй болцсон. Тэгээ батлагдцсан. За, дээрэс нь одоо Трамп тарифаас болоод гадаад орчинд хөрөнгө оруулалтын одоо хөрөнгө оруулалт хийх явдал хумигдсан. Мөнгө үнэтэй болцсон. Яг энэ цаг үед бид нар валютаараа худалдаж авч гадагшаа валютаа гаргаад тэндээс бэлэн бүтээгдэхүүн худалдаж авч бүтээн байгуулалт хийх биш. А өөрсдөө байгаа юмараа л одоо солилцъё гэдэг ийм логик явж байгаа. За, яг зүйтэй таны нөгөө хэлж байгаа энэ дээр мэдээж бүтээн байгуулалтыг бол засгийн газар дээрээ одоо их хурлын гишүүд ч гэсэн саналаа өгнө. Энэ дээр нэгтгэж ямар хэмжээний бүтээн байгуулалтыг эрэмбээр нь одоо дараалуулж байгаад энэ хамгийн нэг номерын эрэмбэтэй асуудлуудыг жишээлбэл бүсүүд дээр ч юм уу энэ асуудлыг гаргаж ирээд.. Тэгээд тэрнийхээ мэдээж хийх объемоо тохирно, мөнгөн дүнгээ тохирно. А тэрэндээ өгөх бүтээгдэхүүнээ одоо энэ чинь ганцхан нүүрс ч биш. Төрийн өмчийн одоо оролцоотой компаниудын эзэмшиж байгаа одоо бүтээгдэхүүнүүд өшөө нэмж ч гэсэн бид нар бас бүтээгдэхүүн олборлох, хайгуулаар олох гэсэн энэ зүйлүүд утга дотор явж байгаа. Тэндээс гарч байгаа бүтээгдэхүүнээ дахиад хил гааль дээрээ үнэлнэ. Одоо жишээлбэл өнөөдөр манай дээр одоо дөрвөн том гэрээ Эрдэнэс таван толгойгоос гараа явж байгаа шиг энэ төр бүгдээрээ үнэтэй мэдээлэлтэй. Тэгэл тэр бүтээн байгуулалтын үнэнээсээ хасагдах журмаар ингээд явна. За яаж шалгаруулах энэ төр дээрээ бол бид нар одоо энэ хуулиндаа батлагдчихвал дараагаар нь энэ асуудлаа нээлттэй журмын хүрээнд ярьж шийдвэрлэх юм а гэдгийг хэлье. За төмөр зам дээр бол манай Дэлгэрсайхан сайд нэмээ хариулж. Ер нь бол таны ярьж байгаатай санал нэг байгаа. Ер нь төмөр замын энэ бүтээн байгуулалтууд энэ бол яг зүгээр өмнө нь одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл засгийн газар шийдээд ингээ явдаг байсныг харин ч одоо бид улсын их хурл руу оруулж ир шийдвэрлэж байгаа нь бол олонний одоо анхааралд авчирч байгаа бүх гишүүдийн одоо бол санал бодлыг одоо оруулж тэгээд их хурлын одоо анхааралд оруулж ирж байгаагаараа бас давуу талтай гэдгийг бас та зөв ойлгоорой. Тэрнээс одоо өмнө нь хэн нь юу одоо ууж идсэн, тэр нь ямар үнэтэй болсон гэдэг талаар одоо би аудит биш болохоор одоо мэдэхгүй байна. А гэхдээ сая Туваан сайдын хэлдгээр бид үнэхээр одоо том бүтээн байгуулалтыг хий гэж байгаа л бол одоо ингэж хийхээс өөр арга байхгүй. Цаашдаа бол одоо бид нар дэлхийн нийтийн энэ геополитикийн асуудал ямар болохыг өнөөдөр бид байтугай одоо бусд улс орнууд ч одоо тааж мэдэхгүй байна. Тийм учраас ийм тодорхойгүй нөхцөлд хэдүүлээ маш тодорхой шийдвэр гаргаад тэгээд цаашаа яваад энэ бүтээн байгуулалтын дээр хийхгүй бол улс орон маань ингээд нэг нүүрс зарахыг хүлээгээд нүүрсээр нэг хэдэн төгрөг төсөвт ороод тэр төсвөө хэдүүлээ сургууль цэцэрлэг зам гэж хуваарилсаар байтал ингээд цаг хугацаа байхгүй болчихж байгаа юм аа. Цаг хугацааг хэмнэж байгаа л нэг арга юм. Тэгэхдээ улсын их хурлын анхааралд оруулж ирээд улсын их хурлаараа бид нар ийм зам тавих юм аа. Энийг одоо ингээ ийм өртгөөр тавих гэж байгаа юм аа. Ингэж шийднэ гэдэг ийм шийдвэр авч ээж энэ төсөл хөтөлбөр цаашаа явах юм аа. Тэрнээс биш дур зоргоороо одоо засгийн газар ганц нэг сайд одоо гарын үсэг зураад энийг шийдэд явах зүйл биш шүү. Өөрчлөлт орж байгаа, шинэчлэл орж байгаа гэдгийг зөв талаас нь олж хараарай гэдгийг хэлье. Баярлалаа. За яг хөө сайд нараас би түрүүн асуугаад байна шүү дээ. Нүүрсний хулгайгаас авсан сургамжаа яаж засаж орж ирж байгаа юм бэ л гэдэг байгаа байхгүй юу? Би түрүүн бүр тодорхой хэллээ шүү дээ. Оптек гэрээгээр хийцэн бараанууд л хилээр битүү гардаг. Улсын сан руу орж ирдэг борлуулалт нь орж ирэхгүй байснаас болоод бид нар ханшаа алдаж баларч байсан тохиолдол байсан учраас бид нар энэ хуулийг гаргасан. Энийг яаж сэргийлж байгаа юм та нар? Дагасан хуулиуд чинь байгаа юу? Нэг. Хоёрдугаарт бүх бүтээгдэхүүнүүд дээр нээгээ ажиллаа. Өмнө нь нүүрсний хулгай гэж улс даяараа ер нь нурчингаа алдчихаж одоо нэг юм дуусч байгаа юмн дээрээ сургамжууд ер нь юу авсан юм бэ? Тэрэн дээрээ хэлээд өгөөч гэхээр яг хуу та нар ингээд өөрсдийнхөө таатай асуултанд л хариулаа яваад байна л даа. Яг та нарын ажлыг дэмжих гээд байгаа санаа нь. Тэгээд хулгай дахиад өртөөд битгий өлгөгдөө явчаасаа л гэж хэлээд байгаа та нарт. За тэр оффтейкер ачигдж байгаа одоо юу оффтейкер одоо гэрээ хийгдсэн нүүрс түрүүлж гарч байгаа гэдэг юм бол таны хэлж байгаатай санал нэг байгаа. Өмнө нь ийм байсан. Тийм учраас энийг бол засгийн газар олж хараад тэгээ ганц таван толгой энийг шийдэж одоо болохгүй юм байна. Таван толгой ерөөсөө тээвэртэй нүүрсээ борлуулалттайгаа олборлолттойгоо бүх юмараа ингээд нэг юм дээр аваачиж зангидаад байхлаар энэ хулгай зэлгийг ингээд ганц одоо давуу эрхээр оптекийн одоо нүүрс гараад байна гэдэгтээ бол би яг санал нэг байна. Тийм учраас засгийн газар энэ дээр ямар арга хэмжээ авч байгаа вэ гэхээр нүүрс олборлодог ачидаг нь таван толгой энийгээ хий. Тээвэрлэдэг ажлын зам тээврийн яам хий. Тэгж байж ингээд салгаад аль аль нь хяналттай болгож үүднээс энийг ингэж шийдэж байгаа юм шүү. Цаашдаа бол офтекийн нүүрс түрүүлж гарна гэсэн ойлголт байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаарт Монгол Улсын засгийн газраас барьж байгаа бодлого бол юуны өмнө. Туваан сайд, тэгээ энэ дээр одоо ер нь зүгээр засгийн газар нэг зүйл дээр анхаарахгүй болвол яаралтай горим гэдэг нэрийн дор олон хуулийн төсөл өргөн бариад байна. Тэгээ өргөн баригдсан хуулийн төслүүд нь дандаа хэл ам дагуулж байна. Одоо энэ байнгын ороод дээр жишээ нь өчигдөр. Өнгөрсөн 2 өдрийн тухайд хэлэлцэгдээд хуулийн төсөл дээр шүүмжлэлтэй хандж байгаа байдал энд бол асуудал дагуулж байгаа нь тодорхой илэрхий байна шүү дээ. Жишээлбэл, одоо зөвшөөрлийн тухай хуулийг дагалдуулаад эрүүгийн хуульд оруулах өөрчлөлтийн төсөл өргөн барьсан байна гэдэг шүүмжлэлийг өчигдөр одоо хуульч гишүүдийн зүгээс гаргасан. Над дээр бас орж ирж тэдгэр гишүүд асуудал тавьсан. Өргөн барьж байгаа хуулийн төслийн бүрдэл хангах асуудлыг Улсын их хурлын тамгын газар дээр нягталдаг. Тэгээ нягталсан асуудлаараа жишээлбэл зөвшөөрлийн тухай хуулийг хэлэлцэх үүрэг нь, чиг үүрэг нь эдийн засгийн байнгын хороонд хуваарилаад явуулчихдаг. Гэтэл хамт өргөн мэдүүлсэн хууль нь эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал орж ирээд мэргэжлийн байнгын хороо буюу хууль зүйн байнгын хороогоор энэ хуулийн төслийг хэлэлцүүлэхгүйгээр шийдвэрлэх асуудал яригдж байгаа нь өөрөө учир дутагдaltaй байна гэж асуудал яригдаад эхэлж байгаа. Тэгэхээр их хурлын зүгээс энэ яралтай горимоор өргөн барьж байгаа хуулийн төслүүдийг авахгүй байх зарчим барья гэхээр цаг үеийн шинжтэй байна гэдэг асуудлыг засгийн газраас дандаа учир шалтгаан тоочдөг. Тэгээ нөгөө хуулийн төслийг авчаад хэлэлцүүлье гэхээр асуудлууд үүсээд ингээд цаг хугацааны хувьд удаашрах нөхцөл үүсээд байгаа. Тэгээ энийг л одоо та бүхэн маань нягтлахгүй болохоор улсын их хурлын гишүүд хуулийн төсөл болгон дээр ийм асуудлыг ярина. Тэгээ ийм хуулиудыг чинь оруулж ирж хэлэлцүүлье гэхээр асуудал үүсээд байгаа учраас удаах шалтгаан гараад байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Одоо энэ хууль жишээ нь өргөн баригдсанаас хойш бараг 3-7 хоногийн дараа хэлэлцүүлэг рүү орж ирж байгаа биз. Тэгээ өөрөө энэ чинь нягтлах, судлах, хэлэлцүүлэг явуулах зайлшгүй шаардлагууд үүсчээд байгаа байхгүй юу? Ядаж л одоо энэ оролцогч талуудын санал онолыг ерөөсөө аваагүйгээр орж ирж байгаа шүү дээ. Олон нийтийн дунд хэлэлцүүлэг хийхгүйгээр ороод ирж байгаа.